Шүдээ. Улсын их хурлын гишүүн Батамболон амар төвшин их төвшин араас 2023 оны 10 дугаар сарын 11-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн аймаг нийслэл Сумдөргийн иргэдийн өргөжтийн хурлын сонгуулийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсний хэлцэх хэсэг асуудлыг улсын их хурл 2023 оны 10 сарын 12-ний өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороо шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 10 сарын 12-ний өдрийн хурлаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы удааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлцэлцлээ. Тус байнгын хороо хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулахуд төслийн талаар зарчим зөрүүтэй саналын томьёол гараагүй тул Улсын их хурлын гишүүн инх болд Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22-р хэсэг заасныг баримтлан хуулийн төслийн анхны хэлцүүлгийг эцэслэн батлахгүй шаттай нэгтгэн явуулах гормын саргасныг хуралдаан даралцсан гишүүдийн олонх дэмдэмцэн болно. Хурлын эрхэм гишүүдээ аймаг нийслэл Сумдөргийн иргэдийн нөлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгэлтийг хэлсэн шийдвэрлэж хуулийн төслийг эцсэн батлах хэрэгийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.